Нэр дэвшигч Жамсрангийн Батболдын иргэдтэй уулзах уулзалт амжилттай болсоор байна. Ердөө 2 сарын өмнө байгуулагдж байсан сонгуультай бусад намуудтай хүч тэнцүү өрсөлдөж байгаа шинэ хүчин бол тусгаар тогтнол нэгдэл эвсэл юм а. Энэ намаар овоглож улсын хурлын сонгуульд нэр дэвшсэн Жамсрангийн Батболд хотын Аз иргэлэлд байрлах Чингэлдэнхэн тулгамдаад байгаа гэр хорооллыг хөгжүүлэх боломжтойг хэлж байна. Одоо хамгийн дөрөнд энд аль хизээ одоо дид үтс ороод ирчихсэн байж болохоор газар байна тийм ээ. Манай 11-р хороо гэх чи одоо цэцэрлэг огт байхгүй. 8-р хороон цэцэрлэгийн суур тавигдаад 2 жил болчдөг байдгүй. 8-р хороо 7-р хорооны хүүхдүүд маань одоо зам хөндлөн гарч сургууль явдаг. Нэгд сургууль байхгүй. Үнэхээр энийг бол одоо хотын төвд хайчихсан ийм л дүүрэг байна. Одоо би энэ дүүргээс сонгогдож улсын хурлын гишүүн болов би хамгийн түрүү энэ дүүргийнхээ энэ 5 хорооныхоо энэ иргэдийн хамгийн тулгамдсан асуудлаас ажиллаа эхлэн гэж бодож байгаа. Монгол хүнд үлдэх ёстой зүйл бол зөвхөн газар шороо. Үлдэх ч ёстой гэж иргэд үзэж байна. Тиймээс байгаль газар шороогоо хамгаалж ирсэн Жамсрангийн Батболдыг санал нэгтэй дэмжинэ гэдгээ энэ үеэр илэрхийлсэн юм а. 104 дутмын яг зүгээр эх орныхоо төлөө эх орнч газар шороогоо гэсэн үзэл бодол надтай таарч байгаа учраас би тэгж байгаа болохоос би аль нэг намар урав чарвал чадна шүү дээ. Нам над юу өгөх вэ? 20 хэдэн жил боллоо би арчлыг харлаа, үзлээ, гордлоо. Одоо над юу ч байхгүй, энэ хоос хоноод явчихлаа шүү дээ. Арчил тийм л гоё байсан бол одоо гарч ирээд бужигнуулах нь яасан? Өдөөдөө катар шиг байж явах нь яасан? Энэ үсэс нэр дэмжиж байгаа Жамсрангийн Батболдын хүн бол одоо нэг зөв сэтгүүтэй, зөв бодолтой одоо хүний сэтгэл санаанд нийцсэн юм уу ажиллагаа явуулах байх л гэж бодож байгаа. Тэгээд энэ хүнийг дэмжиж байгаа. Энэ хүний дэмжигчээр явж байгаа. Ер нь тэгээд олон төмөнд дэмжижээ гэж энэ 1-р орныхаа ард түмнээс уриадмаар байна. Монгол улсын нийслэлийн Аз иргэлэлд байдаг Чингэлдэд дүүргийн 9-р хороон дэд бүтцийн асуудал одоо хүртэл шийдэгдээгүй байгаад иргэд бухимдалтай явдаг. Тиймээс энэ удаад шинэ улс төрийн хүчин шинэ нэр дэвшигчийг буюу Жамсрангийн Батболдыг дэмжихэ мэдэгдээд байна.